Сайн бацхан уу? Тэгэхээр суралцсан үйл ажиллагааг үдрдэн зохион байгуулж байгаа багш бидний хувьд суралцсан үйл багшлах уу, суралцсан энэ үйл ажиллагаанда яг боловсролын суралцсан одоо суур онлогийн талаарх мэдлэг мэдээллийг олж авах нь маш чухал байдаг. Энэ цаашдаа бид нар өөрийнхөө хичээлийг тийм ээ ямар тулгуур онол дээр суурилж зохион байгуулж гээд тэрнийхээ үр дүнд хүрэхийн тулд бид нар ямар арга зарчмыг хэрэглэх вэ гэдэг дээр чиглүүлэгч болж өгдөг. Тэгэхээр суралцсан одоо үндсэн онлоготтой танилцъя. За боловсрол судлалын хувьд суралцсан онл буюу боловсролын онл бол нэлээд чухал байр суурийг эзэлдэг. Мэдээж бид нар бүгд нэг боловсролын салбарт суралцаж, боловсролын салбараар дамжин одоо нэг ажил мэргэжлийнхаа замд гардаг. За тэгвэл суралцах уу буюу одоо өнөөдрийн бидний ярьжсанаар тийм ээ суралцах үйл ажиллагааны тэр одоо үйлийг болохоор бид нар суралцах уу гэж нэрлэж байгаа. За тэгвэл суралцах нь энэ үйл ажиллагаа маань өөрөө нэлээ олон судлаачид одоо энэ талаар судалж дүгнээд ер нь суралцах үйл ажиллагаа суралцах үйл гэдэг юу вэ гэхээр нэг талаас бол ингээд үйл ажиллагаа юм аа гэж дүгнсэн байдаг. Мөн зарим судлаачид аа энэ бол ерөөс эцсийн бүтээгдэхүүн юм аа гэж одоо дүгнсэн байдаг. Тэгэхээр суралцах уу гэдэг маань бол тийм ээ ер нь туршлага, дадлагын үр дүнд хүний зан үйлд гарах өөрчлөлт гэж нэг хэсэг нь үздэг байх. Нөгөөх нь суралцах уу гэдэг бол мэдлэгийг олж аваад эзэмших үйл ажиллагаа, багшаар заалгаж эсвэл өөрөө судалж бүр туршлагаар мэдлэг ур чадвар олж авах үйл ажиллагаа гэж бас хэлдэг байх нь. Олон янзын их үүсвэрээс олж авсан туршлагатай тулгуурлан танин мэдхүүгээ цэгцэлж баяжуулах хүн хүний үйл ажиллагаа гэх мэтэр олон янзаараа судлаачид надад судалж дүгнэлтүүд гаргасан байдаг. Эцсийн бүлэгтээ бол суралцах үйл ажиллагаа гэдэг нэгтгээд одоо энэ сүүлийн эрдэмтдийн хэлж байгаа бол ерөөсөө тоо баримт ур чадвар арга барилуудыг олж аваад тэдгээрийг тийм ээ тодорхой нэг их сурвалжуудаас олж авах нь. За тэгээд тэдгээрийг хадгалах эцэст нь болоо ашиглаж өөрийн ур чадвар уулгах үйл ажиллагаа гэж үздэг юм. Тэгэхээр багшийн үндсэн зорилт бол оюутны сурвалтын үйл ажиллагаанд татан оролцуулж суралцсан үр дүн эзэмшүүлэх явдал юм. За багш юу хийсэн бэ гэдгээс илүү өнөөдөр оюутан юу хийж юу сурсан бэ гэдгийг тодорхойлох нь илүү чухал гэдгийг санаарай гэд 1986 онд энэ судлаач маань бол хэлж ирсэн байна. Тэгэхээр бид нар болохоор яг үхээр өнөөдөр өөрөө илүү нэг өөрийнхөө мэддэг, чаддаг одоо хүүхдүүдийг сурчаасаа гэсэн зүйлээ заахаас илүү тийм ээ. Нөгөө хүүхдүүд маань юуг сонирхж байна уу? Ямар хэв шинжээр суралцах гэж байна? Тэрэн дээр тулгуурлаж үйл ажиллагаа явуулах тийшээ хандчихна гэсэн. За суралцсан онлогоос энд бол жишээ болгоод 6 одоо үндсэн онлог оруулсан байгаа. Зан төлөвийн онл, танин мэдхүүн онл, конструктивизмын онл, буюу бүтээл сэтгэлгээний онл, за хүмүүнлэгийн онл, коннективизмын онл, нийгмийн хөгжлийн онл гэсэн онлууд байгаа. За тэгэхээр зан үйлийн онлын хувьд гэх юм бол хүний зан үйл, ур чадвар, заншилд гарч байгаа өөрчлөлтийг үл ажиглахад чиглэсэн байдаг. За когнитивизмын онл буюу танин мэдхүүн онл нь бодох, санах, ухаарах, тунгаах зэрэг оюун ухааны дотоод үйл ажиллагааг илүү анхаардаг. За конструктивизмын онл нь болохоор сурах үйл ажиллагаа бол идэвхтэй, бүтээх, мэдээлэл мэдлэгийг бүтээхч бөгөөд объектив зүйлийн тухай өөрийн субъектив ойлголтыг бүтээдэг гэж үздэг бахна. За хүмүүнлэгийн онлын хувьд гэх юм бол оюутнд өөрийгөө хөгжүүлж идэвхжүүлэх, сурах зорилгоо өөрөө тодорхойлох, ихтгэл хүлээлэхэд илүү анхаардаг. За нийгмийн хөгжлийн онлын хувьд болохоор нийгэм дотор хүмүүсийн хоорондын харилцааны явцад тийм ээ сурах үйл ажиллагаанд үзүүлэх нөлөөг бол илүү судалдаг. За коннективизмын онл гэдэг нь болохоор ерөөсөө хамтран суралцах үйл ажиллагаанд бол илүү одоо төвлөрдөгөө гэж үздэг. За энэ одоо юун дээр мэдлэгцэн дээр та бүхэндээ суралцсан онлын талаар нийт одоо 6 үндсэн онлын үзэл баримтлал тэдний гол төлөөлөгч, боловсролын зорилго, суралцсан гол судлагдсан нь юу юм? За суралцах үйл ажиллагааг үзэх үзэл, суралцгуу хэрхэн явагддаг, нөлөөлөх хүчин зүйл, ой тогтоолтын үүрэг, мэдлэг дамжуулалтын явагдчих байгаа арга. За суралцгын төрлийг бол энэ дээр тайлбарлсан байгаа. Жишээлхэд бид нар конструктивизмын онлын талаар харахад тийм ээ эхний мэдэнд нь болохоор гол төлөөлөгч нар за конструктивизмын гол одоо нөө зорилго босрлын зорилго гэх юм бол мэдлэгийг бүтээх зорилготой бодит байдлын бол дотоод тусгал гэж гол судлагдхууныг нь үздэг. За туршлагаас гол учрыг нь олж одоо тогтооход бол энэ үйл ажиллагааны үндсэн үзэл баримтлал гарч ирнэ. За нийгмийн учир утгыг тийм ээ суралцагч өөрөө бий болгохдгоо тийм учраас суралцах үйл ажиллагаа нь ингэж явагддгаа гэж үздэг. За оролцоо нийгмийн нийгэм болон соёлын хувьд бол нэлээд их одоо нөгөө нөлөөлдөг. За өмнөх мэдлэгийг өнөөгийн нөхцөлд бол хойлох юм боломжтой. Нийгмийн харилцаанд оролцох замаар мэдлэл мэдлэгээ бол дамжуулдаг. За суралцгын төрөл нь мөн нийгмийн харилцаа байдаг. За тэгэхээр энэ төр донлуудаас за жишээ болгоод хэлэхэд бихоризмын онл буюу зан төлөвийн онл гэж байгаа даа тийм ээ. Тэгэхээр энэ онлын хувьд гэх юм бол тухайн одоо суралцагч хүний тийм ээ суралцах өнгөцн одоо шинж чанар мөн чанар нь юу вэ? За тэрэнд зориулсан үйл ажиллагааг бол ингээд зохион байгуулдгаа гэж үздэг. За тэгэхээр энэ дэр давтлаг гэдэг зүйл бол маш чухлаа гэж энэ онлын одоо суурь нь
сөөр үзлээдэг. За мөн хичээлийн агуулгыг сэтгэл зүйн таатай орчин нөхцөл хүлээж авах юм бол тэр нь улмаар тийм ээ нөгөө тухайн үндэ удаан тогтцоо гэж үздэг. За муу зуршлаас салахын тулд өдөөгч хариу үйлдэлийн нэг төрөл үйлдэлийн нэг төрлийг өөр нэг төрлөөр сольж хэрэглэх нь чухлаа гэж үздэг. Өөрөөр хэлбэл маш сайн одоо чадвартай сайн оюутантай ангид тийм ээ оюутнууд бие биетэйг өрсөлдөх байдал ажиглагддаг. Өрсөлдөх хинх уур амьсгалыг гарахын тулд ангийн оюутны хэсэг бүлэг тувааж үнэлгээг хөөхөнд бас тухайн бүлгийн хэмжээнд тавих юм бол оюутнууд хоорондоо өрсөлдөх үс харин хамтрах тийм ээ нэгдсэн тийм уур амьсгалыг бий болгохдгоо гэх мэтлийн онлын одоо давуу талууд их байдаг. За суралцсан үр дүн бол зан үйлийнх нь өөрчлөлтөөр бол үнэлдэг байх нэ. Хичээлийн лекц, семинар, за сургалтын материалын чанар сайн байгаагаар оюутнууд тухайн хичээлийг сайн ойлгож мэдлэг эзэмшдэгэ гэж дүгнж болтгоо тийм ээ. Тэгэхээр зөвхөн оюутны зан үйлийн өөрчлөлтийг ажиглаж өөрөөр хэлбэл хичээлдээ хэрхэн сайн одоо бэлтгэж ирдэг болох уу, даалгавраа сайн хийж гэнэ үү тийм ээ. Шалгалт тестийн ханшлыг одоо хэрхэн илүү давуу байдлаар өгч гэнэ үү, асуудлыг одоо өөртөө өөрөө болгож хамтарч хилцэж сурч чадчихна үү гэдэг өөрчлөлтүүдээс тухайн одоо нэг сургалтын суралцгын онлын маань үндсэн одоо үр дүн үлж болох нэ. За дараагийн нэг онл болохоор таны мэдхүү сэтгэл судлалыг сургалтанд хэрэглэх таны мэдхүү онл байгаа. За энэ онлын хувьд гэх юм бол үндсэн ийм олон одоо зөвлөмжүүдийг одоо гаргаж ирсэн байдаг. Өөрөөр хэлбэл мэдээллийн хэмжээ төрөл зэргийн нарийн тогтоох шаардлагатай. Ягаад гэхээр тухайн хүн тийм ээ тухайн үеийн талаар өмнө тодорхой одоо нэг ойлголттой байж байгаа. Тэрийг онлын хүрээнд нэлээд одоо гүн гүнзгий хэрэглээ болгож одоо эзэмшихийн тулд нэлээ олон зүйлийг өөртөө шаарддаг гэж үздэг. Тийм учраас бүх төрлийн мэдрэхүйд хөрхүүцээр сургалтын материалыг боловсруулж ашиглахыг эрмэлзэх, өрсөлдөх, чочрол өдөөсөн сэтгэхүүн мэдээллийг аль болох хязгаарлах, аливаа мэдээллийг хоёр түүнээс олон мэдрэхүйг өдөөхөр бэлтгэж давхар кодчлах гэх мэтчлэн энэ олон зөвлөмжүүдийг бол өгдөг. За ерөөхд нь эцэст нь мэдгээд ингээ хэлэх юм бол ерөөсөө тань мэдхүн сэтгэл судлал буюу тийм ээ хүний тархинт одоо хүлээж авч байгаа тэр олон мэдлэг мэдээллүүдийг бичвэрээ за дүрсэн мэдээлэлэр тийм ээ за ошо одоо янз бүрийн одоо юугаар дүрс одоо нөгөө сонсогч гэдэг юм тэр олон чадваруудаар ой тогтоолтод нэгэд тусалж аль одоо хэв шинжээр тухайн хүн сурдаг байна уу тэрүүгээр нь багц болгоод хүнд ойлгуулах за тэрснээсээ тэгснэр ямар үр дүн бий болох уу гэхээр нөгөө хөнгөн хэлбэрээс хүндрүү одоо аажмар шилжих тийм дистаралтай хүний толгойд суулгаж өгдөг. За тэгэхээр энэ онлын маань одоо гол суурь тулгуур нь болохоор танин мэдхүүд нь хурд ажиллах юм бол тухайн мэдээлэл мэдлэг бол тухайн хүний өөрийн дур чадвар утлаа ингээд хөгжиж туршлагач наа гэж үздэг. За конструктив онлын ингээд дараагийн онл маань болохоор энэ онл болохоор хүмүүс яаж сурдаг тухай тайлбарлахыг оролддог онл юм байгаа. Юуны өмнө тийм ээ оюутны сурах хэв шинжийг тогтоохыг оролдоно. Түүнээс гадна оюутны давуу тал сэтгэн бодлогыг тодорхойлохыг бас эрмэлздэг байна. За суралцход нийгмийн соёлын зүгээс үзүүлэх нөлөөг бол одоо судалдаг. За конструктивизмын онл гэдэг төрөн товч дөрцөн за суралцсан үр дүн сургалтын үйл ажиллагаа үнэлгээ энэ гурван маань одоо нэг тасралтгүй хоорондоо үргэлжилдэг сургалтын үйл ажиллагааны одоо үндсэн одоо үйл ажиллагаа учраас энэ дээр бид нар бол тасралтгүй ажиллах ёстой гэж үздэг онл маань сургалтын үйл ажиллагаа маань энэ хүн онл дээр бол тулгуурлан явагддаг. За дараа нь коннективизм буюу нэг харилцан биеинтэй хамааралтайгаар тийм ээ биеинтэй уялдаагаар харилцан дээр тулгуурлал бий болдог энэ онлын хувьд гэх юм бол за эхний одоо нэг зурган дээр бид нар харагдчихын тийм ээ энэ суралцсан одоо үндсэн контекст буюу бидний одоо хэлжсэн систем үзэл баримтлал нь юу юм тийм ээ энтэй холбоотой ямар хичээлүүдийг бид нар судлах хэвээр ямар дэд хэсгүүдийг судлах хэвээр за энэ дэс сургалтын технологи мань юу байх юм эцэст нь сургалтын агуулгыг бид нар яаж бэлтгэх вэ гэдэг одоо харилцан үйлдэлтэй зүйлийг судлаа за энэ дээр болохоор суралцсан хүмүүс биднээс гадна хүмүүс хооронд шүлжээ үүсгээд өөр хоорондоо шүлжээ үүсгээд за түүнийхээ тусгалыг бидний оюун ухаанд дотоод мэдлэгийн шүлжээ хэлбэрээр бий болгож байдаг. Өөрөөр хэлбэл мэдлэгийн зураглал график байгуулж тэдний хоорондын уялдаа холбоо тод харуулж өгнө. Суралцгын үр дүн чухал хэрэгц болно гэж үздэг энэ онл маань коннективизмын онл юм багмаа. За тэгэхээр багш та бүхэндээ энэ суралцгын үндсэн онлын одоо мэдлэг мэдээлэл за тэрэнд тулгуурлах одоо гол үндсэн зарчмууд ачаал сургалтын үйл ажиллагаанд хэрэглэх одоо бидний одоо өдөр тутмын үйл ажиллагаанд хэрэг болох эдгээр зарчмуудыг мэдэж авсан гэдэгт найдаж байна. Ингээд анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа.